12 цаг 16 минут болсон байна. Өнөөдөр 2023 оны 9-р сарын 4 дава гараг манай багуудын хашин мөнгө төлөвлөлт мань хэлж байна. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Air Market Holiday болон Alia Stochnikov Эрдэс Зус бидэнтэй хамтран ажиллаж байна. Эфир төлөвлөгч мөнхөд төлөвлөгч Аш хоёр тантай зүг байна. Зя өдрийн мэнд. За өдрийн мэнд. За та гэлэн. Зя за би өнөөдөр ихтэн те. За минийх одоо эмэгтэй хүн, эрэгтэй хүн гэдэг нэг айгүй тийм ялгаатай байсан 19-р зууны 20-р зууны эхэн үеийн бүсгүйчүүдийн ажил хөдөлмөрийн талаар ярих гэж байна. За. За. Ер нь ингэж боддог гинэ. Ер нь хуучин нэг эр эмийн ялгаа айгүй их бүр юм тод байсан тийм ээ эртний үед. За. Тэгээ эмэгтэй хүн ер нь ямар нэгэн тийм хүн хөдөлмөр эрхэлдэггүй тийм ээ. За эмэгтэйчүүдээ ер нь ямар ажил хийдэг вэ гэх юм бол портныхаа гэж ойдлчин. За шидэлка гэдэг нь одоо хүнийг хажууд нь сууж асардаг. За тэг асаргач. За нянька гэдэг нь бас одоо асаргач л нэг гэж. Тий. За ер нь ийм их ажил хийдэг гэж боддог биш. Тэгтэл яг үнэ хэрэг дээр гэд энэ ч баахан зураг байна. За ямар ажил эрхдэг вэ юм. За хятад энтлэгт бол эмэгтэйчүүд юу зөөгч хийдэг вэ? Биш одоо нөгөө юу гэдэг лээ. Грүв шиг. За тий грүв шиг гэдэг. Грүв шиг. Тий грүв шиг гэдэг байсан. Грүв шиг гэдэг байсан. Тэр бол зөөгчч монголоор бол. Тий ажигч. Тий. Зөөгч гэхэр чинь ч одоо өөрөлдөндөө ажигч. Ажигч гэдэг байсан. За энэ дэр нэг зураг гарна. Англичууд өөртөө айгүй тийм соёлтой джентльмен хүмүүс гэдэгтэй. Англичууд бол өөрөстэй тэдгээр эмэгтэйчүүдтэй зүгээр дээр нь суугаад явдаг байсан. Одоо энэ дээр нэг юм савнд нэг юм юу арга өртсөн. За. Тэд хүн суулгаж явж ингэ зөөдөг. Хээх. Нүүнө хятадд тийм хүн байсан гэд англ ус байсан юм уу? Юу юунд англд биш нөгөө юу эндгэлт. А эндгэлт. Тий. Эндгэлт. Энэ эндгэ эмэгтэй. Тэ энэ эндгэлт. Тийм шүү дээ. Одоо энэ нэг нөхөр яг юм англ малгайтай. Өө тийм. Тийм нэг юм 19-р зууны нөгөө нэг Британы хаанцгийн цэргийн малгай байж та. Тий. Дуулахтай нөхөр. За яг гоо гэхдээ эдгэр ингээд энэ нутгийн онцлогоо эмэгтэйчүүдийг эдгэр ингээд яадаг. Одоо энэ онцлогт нь тааруулахгүй л одоо болохгүй гэдэг. Тэгээ зүвтгэждэг биш. Тэгтэл одоо Уэльс, одоо Герман юунд уурхад аягүйх ажилтдаг байсан. За. Уурхад эмэгтэйчүүд аягүйх ажилтдаг байсан. Яг ихэнх эмэгтэйчүүдтэй уурхад ер нь их гайгүй ажил дээр нүгэн тавьдаг байсан юм байна л да. Гараад нэг уурхайн нөгөө юу нүрс гараад ирнэ шүү дээ. Нүрсийг ялгадаг ажил. За, арай одоо хөнгөн. Арай хөнгөн гэж үздэг. Тэгтээ бүр яадаг байсан. Тэгж нүрс ялгадаг нь тийм их олон хүн баг шаардлага واخгүй хэдхэн хүн бид а бос үлдсэн эмэгтэйчүүд нь юу гэдэг вэ гэхээр нөгөө газрын гүнээс нөгөө нүүрсийг татчих гаргаж ирдэг нөгөө тэрлэнд ордог байсан. Йоо тэр ч том том морь зүтгдэг шүү дээ. Тий. Тэ ингээд илжиг тий том том морь илжиг тэрэнд чинь хөлж байгаа. Тэгээд тэр аймар хүнд чинь тэмээ газар доороос татчих гаргаж ирж байгаа шүү дээ. Тий далд урхаагаас. Тий. Тэр нөгөө нэг одоо эн чи зураг гарч ирж байгаа шүү дээ. Нэг хоёр халтай хэсэг нэг хоёр бүсгүй. Ижил мөрний барлгууд гэдэг чи зураг шиг хааши тий. Сонгоц чирдэг байсан. Тэрэн шиг бараг тэгж чирдэг байсан юм. Оо яг ижил мөрөн дээр муу айдлаа. Оо энэ зураг хараад ирсэн юм. Муу айдал заа ёо. Яг тэр бурлаки гэдэг багхгүй юу? За. Тэр усан онгоц юу чирж явдаг. Тэгдэг. Голын тийм ээ. Тэгээд тийм ч бурлачки гэдэг одоо яг эмэгтэйчүүд нь ингээд бас чирж явж яддаг. Гэхдээ тэр командонд бол зөвхөн эмэгтэйчүүд байна. Аа, эрэгтэй хүн багхгүй. Эрэгтэй хүн багхгүй. Зөвхөн эмэгтэйчүүд. Тэгтэл амар хөдөлмөр л тийм шүү дээ. Хөдөлмөр. Тий. Тий. Тэгээд иймэрхүү хөдөлмөр бол эрхэлдэг байсан. 19-р зуун. Хм. Бол энэ бол нэгтэй гэж нэх. Оо, ямар амар юм, ямар муухай юм. Тийм юм юу ч байхгүй. Нэг 20-р зууны эхнээс ихэнх үед л одоо эмэгтэйчүүд үйлдвэр заводод ирчүүдтэй хамт ингэж ажил хийдэг болсон гэж ярьдаг. Тэр үгүй. Тий. Тэрнээс өмнө бүгдээ бараг эртэл байж исэн юм л. Тий. Тийм ойлголт өгдөгч нийтээрээ. Тий. Тэгэхээр тийм биш байсан. Аа. Тэр ер нь ирчүүдтэй яг л хийж л. Яг л ажиллах нь ажил хийдэг байсан бол дарах гэдэг байгаа байхгүй юу? Аа. Тий.
энэ ч нэр анзаар. Эсвэл энэ нэг юм тодорхой төрлийн юм хитэжүүд байсан болов илүү маш ядуу эсвэл одоо боолч гэдэг юм уу? Гөө гөө яг боол моолн живлээ зүгээр мэдээч ядуу юм хитэжүүд юм ажил тийм ээ. Хийн тий. Бүр юу Оросд бол Сибирт бол яадаг гэсэн эмгтээчүүд ингээ баг гаргаад нөгөө юу мод нугадаг. Оо за за бүр мод цагаалаад мод нугаа явчих. Тий. Ирчүүдэл ичлэх юм байсан биз. Яг л адилхан байгаа учраас. Тийм байна. Эмгтээчүүд юм барай гэдэг сус тахах нь. Тий. Тэгэл явчихдаг байсан. Аа. Нэр одоо энэ яг илэр юу чирж байгаа юм байна тий. Энэ баах эмгтээчүүд гол яг урд нь нэг байна. Тэгээд арынхан дандаа 2-2 нэгээр тэр ингээд олсоор нэг юм чирээд байгаа юм чирээд байгаа мэдхгүй. Аа тийм. Тэгэхээр бол эмгтэй хүний бол хөдөлмөрийг бол альж үйд ажилхан үнэлж л өгөө. Гэхдээ нөгөө үнэлгээний нэдих айгүй баг байсан. Тэр нь их зүйн зайлгүй. Тэр нь хэцүү баг учраас тийм үнэлгээний нэжил байсан бол одоо дүүрч одоо нэг одоо харин тийм баг учраас. За одоо тийм. Тэгэхээр яг энэ нэг болгохоор нөгөө эмгтэйчүүдийг нөгөө шулж байна. Даралж байна гэдэг чинь шүү дээ. А эндээс үүдсэн. Эндээс үүдсэн. Тэгээд тэгсэн мөртлөө нөгөө чалингийн баг болгодог. Эмгтэй хүн гэдэг утгаар. Эмгтэй хүн. Чи эмгтэй л хүн болж одоо эрэгтэй хүн $100 авч яхад эднэр нэг $40 авах жишээ нэ. Тий, тэгж ажилддаг байсан. Тэгээд ирэхээр нөгөө эмгтээчүүдийн эрхийг хамгаална гэдэг чинь тэнчэнээс үүдсэн болгосон шүү. Аа. Тий, одоо манах шиг үед тий эмгтээчүүдийн эрхийг хамгаална бол арай л өөр юу болно ойлголт болоод явчихна. Ер нь зүгээр яг амьдралын шаардлагаасаа үүдсэн юм уу? Тэгвэл манай эмгтээчүүд яг ингэ нөгөө нэг яг гэр орны гэр ахуу тийм хүнд биеийн хүчний ажил маш баг хийдэг байсан юм болов. Тий, багчин малчтай хувьд. Тий, багхгүй. Тий, эмгтээчүүд нь ихэнхдээ тэр манай эмгтээчүүд яг эмгтээ хүнээр л байсан гэж байгаа байхгүй. Аа. Тий. Альж үйд. Ер нь тий. Альж үйд. Яа, энэ зайлал энэ зураг бол бас л яа. Амар тий. Орс эмгтээчүүд шүү дээ. Тий. Энэ тэр бодвол тэр харин тэр уургаас л юу татчих гаргаж байгаа шиг байна. Ямар цаана урс мус гол бахгүй. Яг тийм ээ. Орс одоо энтгэх ч юм уу хятад ч юм уу гэж зөвхөн ингэдэг юм хэрэг үгүй байгаа даа байхгүй юу. Тэр Уэльсийн одоо уурхайн эмгтээчүүдийн зураг байж л байна. Аа. Тий. Английн ба Германы бас уурхад зүтгэж ирсэн эмгтээчүүдийн зураг байж л байна. Аа. Тий. Тэр бүр ингэдэг чинь одоо заавал мөсгөж нөгөө ингэж яа нөгөө уурхагийнхад бүр хэцүү. Аа. Тэр чинь юу шүү дээ. Уурхаа гэдэг чинь уурхаа нөхөн дараа гэдэг чинь тий. Бүтэн хүн зогсохгүй. Хүн зогсохгүй нэг тийм нөхөр. Тийм юм. За нэг сандал 50 60 сан жил байгаа чи. Тэгэхээр ингээд дөрөв үлэлж. Тэг дөрөв үлэлж дэшин татна тий. Тэгэхээр амар баг л ер үнээс илүү ажиллаж байгаа биз. Амар. Тий. Тэгэд эмхтэй хүний бие хөдлөлт арай ондоо штэ. Ачаалал даах, хүч гаргах гэдэг юм уу тий. Аа. Амар. Бүгд энд эхлээд англичууд очиж шоконд орсон гинэ. Бүгд тэр ачаа өөрдөг, ачаа ачдаг хүмүүс нь их аюул шиг эмхтэйчүүд байсан. Тэг тэд нар эрхтэйчүүдээс илүү юм ачдаг. Тэг. Ноно хоч надад баг нэг энэ юу бааз нэг юуны бараа бааз гэдэг. Аа тий бараа бааз гэж байна. Бараа бааз дээр тэр нэг юу өөр ачгч юм ачгч болгоч. Эмгтээчүүд би харж л байсан. Тийм үү? Монгол төс байсан уу? Байсан байсан. Ачгч нар эмгтээ ачгч нар байсан. Тэр нэг бүр чэм дүр дээр ачгч нар. Яа. Юу патат гэж амар үрдэгс. Би тэр нэг бол бүр яг мэднэ. Тэгэхээр манай ч гэсэн байсан юм биш. Тэг. Тэг. Тэг социализмын үед шүү дээ. Тэг социализмын үед эн чинь бүр хоол хаа хоол шүү дээ. Аа. Тэг 80-а дун моны үед. Аа. Тийм ачгч нар бол байж л. Уганаас өөр өдөржин цагаан хэдэ боловсруулна гэдэг чинь бас л алаан шүү дээ гэд инээсэн байна. Оо тий тий. Гадаа халуун. Тэгээд өдөрт гэртээ халуун. Тэгээд өдөржин цагаан хэдэ одоо нэг галтагатай ноцлно гэдэг. Аа тий яг энэ дэр орчин нөгөө хөтөлбөрийн хуваарь л юм да. Тий тий. А тэгэхээр нөгөө орчин дэр нөгөө юу тарайчин бүсгүүчүүдийг энд оруулаг байхгүй юу? Тийм байна. Яг энэ талбай дээр ингэж бас гүрийдэг орсуудыг оруулаг. Тэр бол яг хийсэжтэй ажиллаа хийж байгаа. Аха. Гэсэн үндсэн дээрээс. Тий, а энэ хүмүүс бол илүү биеийн хүчний илүү эрчүүд ажилтдаг талбар дээр ажиллаж ирсэн хүмүүс. Хөлсний ажилчид. Тий, сонгож ажиллаж байна. Хөлсний ажилчид, ойлгүй юу? Тий, уурхаачид одоо тэр бурлак хийгээд байгаа чинь бол уул нь бол тэр ижил мөрний барлгууд дандаа эрэхтэй хүмүүс үүдэх тэр зурган дээрээ үл. Тий. Тий, гэтэл яг тэрийг ижилхэн эмгтээчүүд хийж л байсан байгаа юм байна. Тийм байна. Тэг би тэрийг одоо л анзаарлаа. Тий. Тий. Тийм би нэг ухаагаас татдаг. Тэг 1910 хэдэн оны нэг хэдтийн баримтат кино байдаг юм. За. Мао Цзэдунгтэй холбоотой тэдний юу гэлээтэй. Тэгсэн чинь яг тэдний бас л тэгж юу бурлакууд байсан. Тэг нөгөө нөгөөд чинь хэдтууд ядуу хэдтууд чинь тэр үед баргалж л чармаар утсан ч юм уу. Аа. Тэгэд нөгөө юугаа тэр нэг зайд маяг ингээд
Тэр нэг бол үе хуагийн амьдрах уу гэдэг кинонд дэр гардаг штэ. Нэг ийм тархан юм ихтэй. Оо тийм. Хүн тэргийн зайлуул царцсан те. Гадаа нөгөөх нь ингээ баян эзэн нь шүнжөнгөө тоглоод өөрөө гараад унтаад шууд унтаад хөргүүлдэг нэ, тий. Нэг юм тарга юмхтэй үү зайлшгүй. Тий, тэгээл гатаа нь хүлээгээл. Тий, хүн тэргнүүд тэргч байхгүй. Зүгээр үүрж явдаг, үүрж явдаг. Тий, тэрний төч чинь тэрэг биш шүү бүр. Тий, тэгээд эзнийг үүрээд яваад өгдөг. Тий, тэгээд гадаа тэр нэг эзнийг хүлээгээл хідэн юм. Тий, зарцсан дараа гадаа нь хүлээгээд юм яриа сууж идэг. Тий, тэгэхээр тэнд бас юм эмхтэй хүн үүрдэг хүмүүс байсан байгаа хөө. Тий. Тий, магадгүй зүгээр бүр би тэгж бодож ирсэн. Ашиг эргэтэй хүн үүрүүлж болохгүй байсан юм уу? Айгүй л эмхтэй хүн үүрүүлэхээр арай зөөлхөн ч байдг юм уу, тий? Нухахгүй, тий. Яагаад заавал эмхтэй хүнгөө сонгох тий? Тэр үе хагийн тэр амьдрах уу гэдэг кинон дэр гардаг та, тий? Нэр яг тэг тий. Нэг тарга эмхтэй хүлээг. Тий. Тий, тэгээ нэг юм юутай бас нэг юм дэвсгэр шиг юмтэй тий. Тэрийг ингээ нуруунд дээрээ тохоод тэгээ эзнийг өөрөө л яваад өгдөг. Тий. Аа, тий. Ингчрал тага ер нь эмхтэйчүүдээ хүндлэх хөнгийн хэлбэр ажилла хийлгэх. Яд жил хүнд цүнх тор савтайг нь барих зэрэг үйлдэл манай монгол иргэдэд илүү санагддаг гэсэн байна. Дэнгүү сүрэн манай эмээ Сүхбаатарын талбайн чулууг үүрчил явсан гэдэг. Тий гэсэн байна. За. За миний пост. Хамтраалж гэж юм дэлийг хөлгч хойлоо. 27 болчих. Хөө за. За, юу Air Market Holiday. Хөргий. За, юу солонгос руу хамтдаа хариуцлагатай аялцгаа хийгээд. За, юу 9 сарын 30-наас за 10 сарын 4-ний хүртэл нэг аял. Одоо 6 7 дахь ээлжийн аял нь эхэлж байгаа юм байна. За, 9 сарын 30-наас 10 сарын 4-ний хооронд. За, тий. За. За, 27-ноос 10 сарын 27-ноос 31-ний хооронд. Ийм хоёр ажил юу аял гарах гэж байгаа юм байна. За. За, тэгэхээр чэж юу харал шүү дээ. А, чэж юу? Тий, ямар ч юу виз миз байхгүй. Шууд шууд очичихна. Тэгээ 3 цаг болоод пад гэд чижүүдээр буучихна. Зоо зоо. Тий, чижүүгээ. Тэгэд бас яг одоо явж байгаа хүмүүс би хадстай хүмүүс гэж бодоод байгаа. Одоо хамгийн гоё цаг. Одоо хамгийн гоё өдрөл. Тий гин. Тий, жуулчдын сезон багассан. Тэгээд гоё сэрүүхэн болцсон. Амар халуу. Одоо бол яг ихтэй жинхэнэ бидний явах нь угшаа ажиллах үе байхгүй юу? Тий гин харин. Тий. Тий. 7 8 сард бол биш шүү. Ястаа уучлаарэ. Тий гин. 7 8 сар чинь бүр ингэ дэлхийн нэг төрөй аяллын сэсэ хэлсэн байдаг. Дээрээс нь амар хаал. Энэ хараагүй би тэр бас нэг юм байл. Одоо энэ чэйж учраас одоо ямар ч нэг визгүй орж байгаа шүү дээ. За. Тий. Ямар нэг асуудалгүй бол өмнө харалж байсан ч юм уу эсвэл тийм ээ. Асуудалтай бол мэдээж асуудал гарах бах. За зүгээр хүмүүс зүгээр ингэ зүгээр паспортоо өгөл паспортоо багтал болно. За шууд ерөнхийдөө чинь зүг шүү дээ. Тэгээд Солонгосын төч солонгос улс юм чи солонгос стандарт стандартар нь тэгэд дараа солонгос явхад энэ аягүй амар өөрт аягүй төхөн болдог гинэ аа бас өө тий дараа солонгос орсон орсон тий солонгос юу байна штамп байна бай тий яг тэгээ хугацаанд яваад ирсэн өө тий тэгэл пад тэгэл аа тий тэгэхээр бас энэ бас ийм бас нэг талтай тэгэд энэ юу кейпоп тоглолт бас үүсэн K-pop 10 сарын 27-ны аялалд нь тий K-pop-ын тоглолт таарч байгаа гэж тэр аяллаа. Харин тийм байлээ. Тий, тийм байна байна. Ер нь эрт зарлагдж байгаа учраас эрт бэлдүүл тий. Оо тий тий. Тий 9 сарын 30-наас 10 сарын 4-нд нэг аялал байна. За 10 сарын 27-наас 10 сарын 31-нд бас нэг аялал байгаа юм байна. Тий жүрүү. 3 сая 900 хэрэг нүү. Тий. За 4 сая юм. 4 сая. Тий 4 сая л байна. 4 сая төгрөгөөр л яваад ирэх юм байна. За за. Тий. Тэгээд ямар ч штамптай уурч миний боддоор шүү. Хамгийн гоё сайхан амар чин. Тий штамптай уурч. Гэхдээ юм яаж битгэв те тэгээд солонгос явах хэрэг гараал ин гэхэд тийм ээ. Тий. Тий штамптай бол хамаагүй эн чин дөхөө гэдэг юм шүү дээ. Тий юм байна. Аа за за за. За. Тэгээд 3 цаг шүү дээ. 3 цаг гэсэн тий. 3 цаг гэсэн Тэгэл буцаа 3 цаг болоод ороод ирнэ. Ихэнх хугацаага тэнцээ өнгөрөх. Аялах өнгөрөх замдаа биш. Замдаа биш аялах өнгөрөх. Тий, харин тэ. Ер нь бол замд их цаг алдах ч бас жоохон төвхтэй л юм. Оо төвхтэй төвхтэй. Тий. Унаанд их удаа явах ч. Тий. Зя. За, эднийх YouTube, Facebook хаяг байгаа. Air Market Holiday. Мөрөөдлийн аялал гэдэг. Мөрөөдлийн аялал гэдэг нь монгол бичиг юм шиг байна. Тийм байна. Air Market Holiday гэдгээ бол англиар бичээд тэгээд мөрөөдлийн аялал гэж кириллээр бичээд тэгээд Facebook нь гарч ирнэ. За тий. Утасныхын дугаар 99-8-50-50 гэсэн дугаар байна. 99-8-50-50. За бас 99-8-36-50 гэсэн бас нэг утас байна. 99-8-36-50. За ингээд Air Market Holiday солонгос руу хамтдаа хариуцлагатай аялцгаая гэсэн. Өөрөктөө бидэнтэй хамтдаа ажиллаж байна. За, миний
пост, ийм пост байгаа. Нинжа тав гэж энэ хүн ингээд нэг постноос би харж ирсэн чинь хуульч нөхөр юм шиг байгаа юм. А за. Ганц нэг пост байсан. Тэгсэн энэ нинжа тав гэж хүн ийм гэрэлтийн гэрээ гэдэг ийм пост бичсэн байна. А за. За, тэгсэн энэ юу гэсэн пост гэсэн. За, домогт Майкл Джексоны төрсөндөө Жанет Джексон 2012 онд Катарын тэр бомтон Висам аль Манатай гэрэлсэн юм а. За, тэр хоёрын гэрэлтийн гэрээнд хоёр болцолтой заалт байсан гинэ. За. За, нэгдүгээрх нь хэрвээ гэрлэлт дор хаяж 5 жил үргэлжилвэл Жанет Джексон нөхрөөсөө салахдаа 100 сая ам$ авах болцолтой. Хай. За, чи дор хаяж 5 жил болно энэ гэрлэлт. Тэрнээс өмнө салвал мөнгө авахгүй. Аа, за. 5 жилийн дараа салвал Жанет Джексон тэр бүмтэн баян арабаса юу авах вэ? 100 сая $ авах. Нэг ийм болцол. Хоёр дахь болцол нь хэрвээ Жанет Джексон нөхөр болох тэр Альман гэдэг том баяндаа удам залгах хүү төрүүлж өгвөл дахиад 100 сая $ авах. Ой. За, ийм гэрээ болцолтой гэрэлтийн гэрээ байгуулсан юм байна. Амар энэ дээ. Тэгсэн чинь 2012 онд гэрэлсэн юм байна энэ хоёр. Аха. Тэгсэн чинь 2016 онд гэрэлснээс хойш 4 жилийн дараа 16 онд Жанет Джексон 49 настай та жирэмсэн болоод за 17 онд яг 5 дахь жил дээрээ 17 онд хүү төрүүлсэн байна. За. За, нөхрийнхөө хүү төрүүлсэн. За. За, тэгэд хүүгээ төрүүлээд ерөөсө хүүгээ төрүүлэнгүү 5 дахь жил болчихог байхгүй гэрэлтийг нь. За. За, тэг 17 онд гээд 12 онд гэрлээд 17 онд хүүгээ төрүүлээд яг 5 дахь жил дээр төрүүлчихэж байгаа. Тэгэд хүүгээ төрүүлээл ерөөсөө 3 сарын дараа би эргчлөөтэй баймаар байна. Би амар хэцүү те. Тэ ингээд энэ ярьж ажил машлна над их хэцүү. Би хаагдмал амар хязгаалаг. Залхаж ийн гэж шууд гэрэлтээ цуслуулад 200 сая $ авцсан. 5 жил болсноо болсон. 100 сая $. Хүүхд гаргасан уу? Хүү удам залах хүү гаргаж өгсөн уу? Гаргаж өгсөн. Дахиад 100 сая $. Ингээд 200 сая $ авсан. Йоо. Энэ түүх тухай үед яста божигнуулж исэн гинэ. Зүгээр дэлхийн хөвлөлүүдэр. Тэгээд хашир иннээс үдээд сүүлийн үед манай Монголд хууль эрх зүйн хүрээнд гэрэлтийн гэрээний төсөл гаргаад янзлаад байгаа. Энэ нөхөр өөрөө тэгж байгаа юм. Ийм гэрэлтийн гэрээний төсөл бийтж байгаа юм байна. Монголчуудын соёл, зан заншлын хүрээнд гэрлэхийн өмнө гэрээ байгуулах нь зохисгүй, мууяр энтер гээд байгаа боловч ийм төрлийн гэрээг зайлшгүй хийх цаг нь болсон гэж боддгоо. Маш их хөрөнгөлөг айлын эхнэр нөхрүүд гэрэлтэд цуцлуулах процесс их зовлонтой явагддаг. Эсвэл баян чинээлэг айлын охин, эсвэл баян чинээлэг айлын хөвгүүн рүү жинхнээсээ гэр бүл зохиож амьдрах биш. Өөр зорилгоор довтлох ангуучтаж гарч ирдэж байгаа. Тийм. Энэ бүх эрсдлээс гэрэлтийн гэрээл хамгаалаа шүү. Гэрэлтийн гэрээгээ хийцгээгээрээ. Гэрэлтийн гэрээ хийнэ гэдэг нь заавал гэр бүл салж сарна гэсэн үг биш. Харин ч бат бөх гэр бүлийн баталгаа болд юм шүү гэдэг ийм зураг тавьсан байна. Тий. Тэгэд доор нь хүмүүс ч гэсэн бэ тэгж байна. Ер нь бол монголчууд хөрөнгө хураалгаад энэ өмнөх 70 80 жилд бол тэ тэгээ манад хөрөнгөтэй хүмүүс байсан. Одоо удам дамжсан хөрөнгөтэй хүмүүс байсан. Тэгээд социализмын үед тэр амар цаг үеэс хөрөнгө хураалгацсан. Одоо эргээд хөрөнгөтэй хүмүүс бий болж байна. Одоо яг үсэн үсээгөө бид нэр Америкийн хөрөнгөлөг нийгмийг дуурайхаас аргагүй болно. Одоо ингээд хөрөнгөний маргаан сошиалар өнгөрсөн жил бол зөндөө явсан. Нэг нөхөрлөгтэй салгаал тий. Тэгэхэд одоо ингээд 3 дахь үе рүү гарч ирнэ гэж шүү дээ. 9 оны анхны нөгөө 8 хийж исэн хүмүүс. Оо тий. Тий, тэгээд тэдний 3 дахь үе гэдэг хэрэгэл тэднэр дахиад хөрөнгө маргаан. Тий, за ман мит бол өгсөн чаавас ямар юм нэхнэ гэрэлтийн гэрэмээр хийх үү. Тий. Тэгээд одоо бол ийм яг ингээд манайх энэ рүү орж ирнэ гэж шүү. Тий, хөрөнгөө хинэн авах юм. Яаж явах юм? Энэ чи нарийн байдаг гэж. Тий, баян үнтэй суувал энэ чи одоо тий. Чи тэгвэл миний хөрөнгөөс тэдийг авна. Бүр яс тохирдог гэж. За. Холливуд энэ дээр бол галзуу. За. Тэгээ Холливуудын жүжигчид аягүй хөтэй гэж баян үнтэй хэлдэг юм байна. Тий. Тэр нь бүр ингэж нэг тийм ичээд ахар зүйл биш. Аха. Тий, тэр нэг л хичээл, санаа зовоод манайхаа аягүй нэрлэхгүй штэ тий. Тэрэн дээр бол ичээд санаа зовоод байх юм байхгүй. За. Тий, хамгийн алдартай тэр нэг юуны гэрэлтийн гэрээнүүд нь ил гарч ирсэн нь болохоор юуны Майкл Дуглас нөгөө нэг төрлөх зүн совин гэдэг кино байд юм та. Basic Instinct. Sharon Stone. Амар халуухан хүн байгаад алдварч хүн. Тэрний мөрдөгч тоглодог Michael Douglas, Kitra Zeta Jones гэдэг нэг лаг хүү царайлаг хүү. Нөгөө нэг Zorro-гийн эхнэрт тоглодог. Тэр хоёр гэрлэхэд тэр гэрийн ил гарч исэн. Тий, тэдэн жил болоо салгуул тэгэн одоо хүүхдтэй маргаан дээр ингэн тэгсэн чинь ихэнх нь Michael Douglas-ын талд гэрээнүүд нь үгүй ээ. Чи Майкл Дуглас чи Аавн Кирк Дуглас гэдэг. Тий, а тий. Нөгөө Спартак тоглолтой. Тий. Тэгээд удам дамжсан амар гэрвэл. Тэнгүү тэднийх удам дамжсан мундаг хуульчтай байсан гинэ. Аа. Тий. Тэнгүүд тэр Кэтрин Зета Джонс бол зайлгүй тийм биш. Тий. Тэнгүүд Майкл Дугласын хуульчтай лаг байсан. Анханасаа гэрээг нь айгүй зөвөн хийж өгсөн.
Гэ тэгээд тэр Кэтрин зета Джонсыг өмөрсөн тийм. Гэрлээ бүү юм болж ирсэн. Шалааг багт. Тийм, томлсих аймаг аягүй зөв. Одоо салцсан л да. Тийм. Гэхдээ шалааг багт нь л юм. Оо тийм, шалааг багт нь ингээд гэрээгээр ингээд тий зайлуул тэр одоо тэр утганд хийж байгаа хөх. Тэр үе шар сонин штэ. Зайлуул нэг тий хөөрхөн царайлаг гэхдээ ингээд нэг ийм мэдлэг боловсруулгүй эмхтэйг дууглсан гэрвэл ямар муухай гэрээгээр барьцаалва гэл. Тий тэгж ирсэн. Тэг тэгсэн чи ингээд юм байд. Тэгээд бас л зөвөн байгаа 12 онд гэрлээд 15 онд яг 5 дахь жил дээрээ хүүхдээ гаргаад. Тэгэл тэр нь хүү байж таарсан. А охин бол тэр орохгүй. Удам залгах хүү. Яг тэр нэг арабын хан хүү. Тэг удам залгах хүү гэж. Охин байсан бол тэр 100 сая байхгүй. Хүүхд гаргаж өгсөн байхгүй. А удам залгах хүү гаргаж өгөөд 100 сая. Тэгээд 5 жил яаж гээд гэрэлтээ тис төвчээд ч гэдэг юм уу те 5 жил болсон. Ундаа гүрийсэн баг те. Хин мэдхгүй гүрийсэн юм уу яах вэ? Ваатгийн супер баян баян нөхөрч одоо гүрийгээ тагчин яадаг ч юм уу гэж юм байна те. Ингээд ер нь бол ийм гэрэлтийн гэрээнүүд ер сүүлийн үед гарч ирж байгаа. Гэрэлтийн гэрээ хийлгэрэ гэж хэлээ. Ааха. Тий. Аа дээрэс нь одоо бол хоёлаа бас өмнө ч ярьж исэн. Манус бол тийм гэрэлтийн гэрэмэрэ гэрээ бол мэдхгүй байна. Одоо харин бас орхта тэр нөгөө нэг юугаа гэрээслэх бичгч юм болов харин. Тий, хөрөгтэй хөрөнгөөс үл хамааран. Тий, тий. Тий, ядчил яаж дутгалгуулахаас авахгүй л. Ер нь ингээд энэ нөө би бас өмгөлч найз байцтай. Аха. Тэгээд эдгээртэй ингээд ярьж явж хахад ер нь одоо энэ юуны хөрөнгөний хэрэгэл маргаа айгүй их байдаг ч шүү дээ. Харин тий ингээд ер нь том жижиг гэлтгүй шүү. Оо тий, тий. Өөр одоо тэр манай тэр 18-15-аас хэргийн түүхэд шүүхийн ерөөх зөвлөлтэй гар. Тэгэхэд тэрэн дээр заавал одоо би ингээл баян хүмүүслэгэд идэг. Гэтэл тэрэн дээр чинь байрыг булацалтаад бүр биентиг ах тус төрс ах тус хоорондоо муудалцаа түр зодоон цохондоо хүрээд шүүх рүүгээ тулаад. Тий зүгээр л ингийн нэг юм тий. Тий дундаа нэг байртай тэгэнгүүт хин дээр өмчлөө өгөхө байхгүй мгий. Тэгээд ерөөсөө би явна нотхонон гээл. Тий маргалтаад бүр бинийгээ үсгэе байсан ах тусч байна гинэ. Тий тэгэхээр тэр чинь тэр ч гэсэндээ одоо юу гэдэг. За 3 хүүхдөл гуруулаа энэ нэг мө байр юм ин яг 35 аран ч гэдэг юм уу те ингэж ингэж хувааж аваарааж гэх юм. Тий тэр чи бас тэгж зааж өгөөл үлдчихэж байгаа хүмүүстээ хэрүүл уурал баг гэж байна. Зя уулын нарийн болж байна. Юм нарийн болж байна. Нэрэн ш үнэхээр нарийн болж байна. Зя тийм бай. За хамтран ажиллаж байгуулгаа. Зя. За Али Источников одоо Хойд Кавказын хамгийн алдартай Эрдэс тус бидэнтэй хамтран ажиллаж байна. За Али Источников усыг одоо шүтлжүүлэх, эрсжүүлэх үйл явц үйлдвэрийн болон химийн технологи огт ашиглагдаагүй. Зүгээр шууд байгалаас гаргаж ирсэн. Тэр чинь өөрөө калий, натр, магний, кальций зэрэг 30 гаруй төрлийн эрдэс бодис агуулдаг юм. За ё одоо харшаа устлах үүтэй даашаар бол баг харшаа л тий Али источник гэж яагаад нэг источник гэдэг чинь одоо булга ундар ундарг булга энэ булгын гудамж Али гудамж тий нөө Хойд Кавказ чинь тэр яраа тий ер нь бол айгуух харшаа айгуух харшаантай тий уулын бүс учраас тий уулын бүс учраас тий тэр Али источник гэгээд энэ Хойд Кавказын бас маш их алдартай юм эдс тус байна. За хоёр янзын баган байна. За номер 4 Али Источников гэдэг нь болохоор эрсжилт нь 6-аас 10 мг. Тий. За а грамм литр гэж хэл. За 17 нь болохоор эрсдэлч нь арай их буюу 10-аас 14. Тий, грамм литр. Ер нь ходоод гэлсэн мэдсэн ер нь айгүй зүгээр шүү дээ. Маршаа. Тий, ходоодны хүчлэг их. За эсвэл багтах бүр эсэргээрээ. Тий. Тий, архаг өвсөл дуудаг гэж байна. Тэгээ яг юун дээр нь өөрөнгө ингээ бичид бүх юм заавар нь байдаг юм уу? Аа. Тэгээ бүгд төр нь байдаг. Тэр Монгол төр орчуулж наасан мэн үгүй юу? Ямж исэн бүх юм харшаа усан дээр байдаг юм шүү. Өдөрт дунджаар биеийн байдлаасаа хамаараа 650-аас 1200 мл хэрэглэн. Тийм бүр яг тийм залтч үт юм биш. За тэгээд энэ нэг ногоон лонх нь болохоор нарны гэрэлд илүү төсвөртэй байждаг гэж үздэг юм байна. Цагаан лонхноос илүү. Аа тий, ер нь их харшаа авч тийм байдаг. Тий, ногоон гэсвэл бор ер нь лонх тий бор шилчин нь бол тий нарны гэрэлд илүү төсвөртэй байдаг. Тий нарны гэрэл аршаанд руу нэвтрээд ороход байгалийн шин чанар нь өөрчлөгддөг. Одоо илүү одоо цагаан юм уу тий тунгалаг шилэнд хийвэл. Тэгээ ийм ногоон шилэнд хийдэм бай. За ингээд бүх худалдааны төвүүд 8 нарын дэлгүүр, Nomin CU, GS25, FS, Mart гэдэг ингээд бүх дэлгүүрүүд байгаа 21 аймагт гэрэт борлуулагчийн газраар дамжуулан бас худалдаалж байгаа юм байна.
Утасныхан дугаар 88 11 67 77 утас байна. 88 11 67 77. За ингээд бидэнтэй Алийн источникөө Эрдэнэс ус бидэнтэй хамтар ажиллаж байна. Зия. За одоо таны ээлж таны. Аа, за миний ээл. За одоо нэг зураг харнаа. Одоо нэг зураг гарна. Тэр аюу хөөрхөн сэтгэгцэн зураг. Something giving up can be the best move for you гэсэн. Тим пост байна л да. За энэ нь одоо тийм ээ. Бууж өгч нь тийм ээ. Таны хамгийн зөв шийдвэр ирсэн байж магадгүй гэд. Одоо зүрх нь гарч ирж байна уу яаж вэ? За арай гарч ирээгүй байна. За тийм. За нэг ийм нэг мотивацийн нэг зургнууд аягүй хэдэг штэ. Хоёр нөхөр ингээд нэг юм ингээд ухаад. А за тийм. Цаана ингээд баахан алтаа тарагдаад байж тарагдаад байдаг. Тэгээд нэг нь буугаад за болио болио гэж явчихдаг. А тийм. Тийм. Нөгөөх нь ингээд гүрийшээр байгаад байгаа алтандаа үрдэг. За тийм зург байна. Одоо гарч ирэх байха. За. Тийм. Тэгсэн чинь энэ дээр тийм ээ. Ямар нэг юм бууж өгөх нь таны зүү шийдвэр гэж магадгүй шүү гэсэн үг аахгүй юу? Тэр зургаар бол битий бууж өгөөч ээ гэдэг гаштай. Нөгөө зүгээр бол битий бууж өгөөч. Тэр зурган дээр болохоор алт өгдөг шүү дээ. Тэгдэг. Алт Эрдэнэс рүү ингээд дөхөж очиад. Ааха. Тэгээд ингээд яг очиод ганцхан зөхөд яах вэ шний юмэг. Аяждаг. Хайждаг те. Тий. Тий, ийм зург. Тэгсэн чинь энэ алтны оронд нь ялгацсан байгаа байхгүй юу? Тэгээ чи очиад яасан чи ялгац гараад ирж магадгүй. Ааха. Тэ. Зүгээр арай ингээд өөр өөр хөвчлөлтөөр ингээд. Ааха. Тэ мэ. За минь нэг юм зүгээр ингээд буугаад өчхөө. Ааха. Тэ. Тийш тий. Гэхдээ ер нь нэг тийм мэдхгүй харамт ингээд нэг амьдралын ингээд гэдэг ганцхан шугамар гэдэг юм уу? Тэр амжилтанд төгөрөх мөрхийг зүгээр нэгхэн тохиолдолоор нэгхэн зарчмаар харна гэдэг ч бас өрөөс хөлтөө. Тий, тий. Тий, төвхтэй. Тий, тий. Тэгэхээр юу ч үгүй магадгүй. Тий. Уйггүй нүдэж нээрээ тэндээс шал хэрэггүй гараад л яах вэ? Тий, харин тий. Тий. Тэгээ би эрт болохгүй явдаа гэж бодлоо яах вэ? Харин тий. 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 Зүгээр яг хөвгөлтөгөр бичсэн зурцсан л болохоос биш. Өөр талаас тийм ээ. Тий. Тий. Гэхдээ яг ийм юм бодох юм байх л бах. Тий. Нэг уйггүй ингээд нэг юм тийм зөрүүд байх гэж уриалаад байгаа ч юм шиг. Заримдаа тэгж санагддаг шүү дээ. Тий. Тэгэхэр чинь замын юм дээр бол тэгэд ингээд хоошо ингээд суугаад ингээд харах үе гарах юм шиг байгаа. Магадгүй. Тий. Тухайн нөхцлүүдлээс л болох бах. Тий. Заримдаа нэрээ уйггүй хүмүүс юмд хүрдэг. Ер нь нийтлэгээрээ бол ялчгүй ингээд уйггүй хүмүүс юмд хүрчихсэн. Ер нь тийм тий. Тий, дундаас нь хайцсан хүмүүс нь хоосон хоцроод уйггүй нүцээр байгаад юу яцсан хүмүүс нь юмд хүрчихсэн байдаг. Гэхдээ дандаа ингэн одоо дандаа ингээд уйггүй зүтгэн гэдэг нь басч хэр зөв юм. Харин тий. Тий, харин тийм баг үү? Тий, нэрээ. Тий. Одоо чинь манай Натал цуг өмнө ажиллаж исэн нэг залуу надад тэгж хэлж байгаа байхгүй юу? Хизээ хойно баг 13 4 жил ингээ нэг юм компанид ажиллаж цалингийн төлөө ажиллаж хагаад тэг компаниасаа гараад хувийн бизнес хийж байгаа хөөе. Тэгээд хашаа дараа надтай таарад би эрт гарахгүй яваа л гэж бодож байна. Аа. Гэж. Тэгээд тэр залуугийн одоо над тэр залуугийн жишээ над санаад ороод байна л да. Би ингээ нэг тийм. Тий яах гээд ингээ нэг юм 10 хэдэн жил баг 5 6 жилийн өмнө тэр санаанд буутсан байсан гэж байгаа хөөе. Гэтэл ингээ нэг тийм айгаал ч юм уу хойшоо суугаад яваад байсан. Гэтэл аль хэдийн тэр бизнест нь ингээ өөрөөс нь өмнө орс найзууд нь хөлөө олоод ажлын хараг бодлыг тогтцсон байсан. Би эрт гарахгүй яваа. Эрт гарсан бол хамаагүй л өөр үр дүнд хүрэх байж. Ааа. Гэж. Тэгэхээр тэр залуугийн хувьд бол тэр нөхцөл бол зөв. Тий. Оо гэхдээ айгүй хэцүү. Тий. Би бас нэг ажилласаа ингээ гарчаад. За. Тэгээд ингээд 3 4 жил ингээд баргаж хийж хурсан шүү дээ. Ааа. А тэгтэл яах гэж гарваа гэж л зүтэй. Ааа. Тий. Одоо тэгээд бас ажилласаа гараагүй юм бол би энэ ч болохгүй байна шүү дээ. Амитгүй. Бас тийм биш дээ. Аюу шинэ. Тийм мэдгүй. Харин тэр том яг бол харин тийм шууд нэг утгаар нь ингээл тайлбарлаад авах бол төвхтэй. Тийм. Тийм. Ста төвхтэй. Ямар ч юм нэг ингээд нэг хүчилснээр ингээд бүх юм ингээд өөрчлөж сайн болно гэж баггүй. Би яг юу гэж боддё. Хүчлэх юм дээр мэдээж хүчлэх хэрэгтэй. Аа зүгээр бүр гэдэг явахгүй гэдэг зураад байв үл. Тэгээд нэг юу замаа уусан дээр баха. Ааха. Тий. Би ер нь тэгэж боддөг. За тэгвэл тэр хүчлээд хэр удаа явах вэ? Ер нь зүгээр таны хаар. Одоо чинь харин тий бас дахиад ингээд бүх юмыг хүчлэх хэрэггүйгээл жоохон ороод тий анхны нэг жоохон бэрхшээл оронго таяал. Аа тий. Тэг бүр ингээд бүр сэглээд бүр юу ч болцсон нөхдөд байж тээ. Амар олоо ажиллаж байна. Тий бас тий юм ууш байна. Тий лайт тий тэгэл үсэн ингээд тий.
Тэгээд надад бас яг хугацаа байхгүй л дээ чинь. Аа. Тийм, бас л байхгүй шүү дээ. Тийм ээ. Байхгүй. Яг зөвөр нөхцөл байдал чинь ер нь яаж таар чинь тэр бас их хамаарх юм болов. Аа. Тэгээд нөө ухах газаргүй хүн байж болно шүү. Би чинь би чинь энэ радиод ороод баг 2 жил гарсан бол баян гарна гэж ярьдаг шүү. Тийм үү. Тий, зүгээр л тий. Би миний ажиллах газар энэ биш. Тий, би гарна. Тий, би гарнаа ер нь утгагүй гарнаа л гэж явддаг гэсэн. Өөртөө ч гэсэн айгүй тий. Тий, яа гарах юмсан гэж боддог гэсэн. Тий, тэгтээ тэгээ харин тий яаж авсан мэдэхгүй ингээд нэг тэгсээр байгаа тэгээд 3 дахь жилээсээ тэгээд гайгүй тогтоол. Тэгээд тийм бодолж орж ирэхэ болцсон биз. Тий, яаж цэрүүд хаяад гараад явчаагүй юм бүү мэдлээ. Тий ч дээ. Тий, мэдэхгүй. Тэр нэр эхэндээ бол эхний нэг жил мэлвэл би ста шүдээ суддаг гэсэн. За яах вэ? Нэрээ ста бас өөр ажил хийж ирснээс энэ нь арай дээр юм да. Гэл зүтгэн. Зия. Миний хувьд бол өөр ажил олдохгүй юм чи одоо энд л байхаас өөр аргагүй. Анхаасаа л гэж бодсон. Аа. Энэр инэ нэг хаалга хаагдхад нөгөө хаалга онгой жил байдаг гэсэн бай. За наад үгүй чи бас дахиад тий. Тийм ээ тий. Тий бас дахиад нөгөө утх нь гэж байгаа шүү. Тий. Тий нэг хаалга хаагчаа дараагийн хаалга нэгтэхгүй байгаад байдаг тохиолдолс байдгийн шүү. Тэгэхээр яг тэгж хэлсэн хүн уур бэр тий. Тий. Тэгээ тэгж зөвлөсөн одоо тэгж мэдэмхирсэн хүн ялан дурна шүү. Тий. Дэнгүсрэн юм хатхна гэж байдаг гэсэн байна. Тийм ээ тийм. Тэг юм тий юм хатхна гэж байдаг ч тий зарим нь бүр бол гэх шиг болдог. Гэтэ заримдаа зүгээр тэгээд нэг юм онголтаад үсчих хэрэгтэй ч юм санагдсан шүү. Тийм тий эртхэн тий. Тий мань мичиг нэг юм тэнэгдэн хүмүүс бол заавал алдаанаасаа л онголтч ээж л юу байна. Тэгээд ялаг хүмүүс шиг л уучлаад хараал. Тийм ээ тий. Би үл яг бүр онголтч үсчих ээж л мэддэг. Яста тэрдэл дээр үнэхээр тэнэгдэн нөхөр шүү. Тий, ажлаа гарч хаяал, нэхгүй ажлаа гараа өөрөө хайж гараал, тэгэл жил оголдож мяасныхаа дараа зүтэ тий. Түү яах гэж гараал гэж бодож ирсэн. Тэ гайгүй шинэх бол. Тий. Бас ч гайгүй. За за. За, юу манай цаг өндөрлсөн байна. Зя. За энэ дөрөд манай нэвтрүүлэг манай өндөрлөө. Манай нэвтрүүлэг хамтран ажиллагчаар Air Market Holiday болон Alley Stochnikov Эрдэс зус бидэнтэй хамтран ажиллаа. Улаанбаатарт маань 12 цаг 48 минут болсон байна. Та одоо өргөжлүүлээд 13 цагаас манай цаг бүрийн хэдэрдэг радио мэдээг хүлээвэрэ. Дараа нь 13 цаг 15 минутнаас манай радио нийтлэлтэнд дөрвөлө өрх болно. Дэлхийн монголчуудын хэмжил радио 88.3. За түр баяр. За түр баяр та. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч, амьдралыг тэтгэгч Алия Источников. Мэдээлэл хутас 88.1 6877 99.2 3583. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Солонгос руу хамтдаа хариуцлагатай аялцгаая. Air Market Holiday. Мэдээлэл авах утас 99.8 50 50 99.8 36 50. 3 2 1 эфир. Хаш мөг нэвтрүүлэг хөтлөгч Хаш Мөгий. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3.